Тийм. Та бүхэн дээр өнөөдөр мэндийг хүргэе. За, 3 4 асуулт байна. Энэ үндэсний баялагын сангийн хүүгийн орлогыг яаж бүртгэж зарцуулж байгаа юм бэ? Үндэсний баялагын сангийн тухай хууль гэж би. Төсвийн төсөл дээр 55 тэрбумын хүүгийн орлого болохоор туссан байна л та. Гэтэл баялагын сангийн хуулиар хүүгийн орлогын талаар тодорхой зөвшөөрөл тусгаагүй байна. Энэ 55 тэрбум хаана яаж ном журмаар нь бүртгэх вэ гэдгийг асуучих. За, хоёрдугаар асуудал нэг хоёр юм байна. Жишээлбэл шинээр барилга байгуулагч хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний нийт төсөвт өртгөөс тухайн жилд ногдох хэсгэн төсөл арга хэмжээг хэрэгжүүлэх хугацаанд тэнцүү хуваарьсан хэмжээс баггүй ахаар тооцож тусгасан хэсгийг шинжилээд үзэхээр нийт 21 төсөл байна. 21 төсөл. Арга хэмжээ дээрх шаардлагын дагуу тооцоогүй тусгасан буюу төсвийн тухайн хуулийн 29-р зүйлийн 29-3-ын 5-т гэсэн залтыг зөрчиж чинь гэж үзэж байгаа. Энийг яаж та бүхэн маань ойлгож байгаа. А нөгөө талдаа 2024 он төсвийн тодтол явсан. Гишүүд ээлж тус чуулга оролдоо төсвийн тодтолтой холбоотой асуудлуудыг хөндсөн. 2028 онд хэрэгжүүлэхээр төсвийн тодтолд 48 төсөл оруулж гисэн. Яг эргээд харахаар одоо 2025 онд энэ 48 төсөл байхгүй. Энийг яах ёстой вэ? Энийг яагаад одоо оруулаагүй? Төсөл тодтолтоор оруулж гисэн мөртлөө 2025 оны төсөв дээр оруулж өгөөгүй байдлаар явсан бэ. За, дараагийнх нь асуулт. Төсвийн доктортой байдлын тухай хуулиар төсвийн алдагдлыг 2 хувиас ихгүй байхаар зооч гисэн. А яг одоо та бүхний оруулж гисэн төсөл дээр 203% гэж орж ирж байгаа. 203% гэдэг бол баг 30 гаруй тэрбум төгрөгийн асуудал энд хөндөгдөж байна гэж ойлгож байгаа. Тэгэ энийг та бүхэн одоо яаж ойлгож байгаа юм бэ? За, нэг том асуудал байна. Манай хуучин барилгын байгуулалтын яам, одоо орон сууцчлалтын яам гэж авчаа. Энэ сумлууд чи ерөөсөө сум хөгжүүлэх ерөхи төлөвлөгөө багхгүй байна. За, тэр нь зарцуулах мөнгө ч гэж алах. За, энээс болоод газар олголтууд нь бүгд зогсцсон. Сумын хөгжлийн төлөвлөгөөгөөс улбатай тухайн сумын хөгжил бүгд байхгүй болцсон. Энийг 2025 оны төсөв дээр тусгаж өгөхгүй байсан юм уу? Одоо тэнд малчин иргэд газаргүй байна. Тухайн суманд амьдарч байгаа иргэд ч өөрсдөө газаргүй байна. Шинэ оршин хөдөлгөөний хүрээнд ногоон тийчэл тарихаас ахуулаад олон асуудлуудыг бид нар шийдвэрлэхээр ажиллаж байгаа. Гэтэл газар олголт нь багхгүй. Одоо энэ хавраас ош ярьж байгаа асуудал энэ жил ахаал ногоон тийчэлгүй болчихно. Энэ жилийн зуд турхан дахиж үргэлжлэхэр шинжтэй байгаа. Энэ сумдууд дээр бид нар сум хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг нь баталж өгөхөд гаргахад тодорхой төсөв мөнгийг тухайн хариуцсан яамнаас нь тооцоос суулгаад өгчих боломж байгаагүй юм уу? Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлт яам? Бид нар сууд турхан энэ уур амьсгалын өөрчлөлт холбоотой олон асуудлуудыг бид нар өнөөдөр хүртэл хөндөж ярьж байгаа. Өнгөрсөн 2024 онд томоохон үерүүд болсон. 23 онд бас үер болсон. За, дээрэс нь энэ жилийн зуд турхантай холбоотой асуудал. Ардаарыг бид нар Монгол Улсын засгийн газар дээр ярьж ирсэн. 2 ардаарыг Монгол Улсын баруун хэсэг, хойд хэсгээр байрлуулъя гэд. Ингичиж өнөөдөр энэ уур амьсгалын өөрчлөлт дээрэс нь цаг агаарын нөхцөл байдлыг урсан мэдээлэлтэй холбоотой асуудлуудыг шийдвэрлэе гэж ярьж ирсэн. Шийдвэрлэж өгье гэдэг тухай үедээ бол асуудлуудыг оруулж ирсэн. Тэгээ энэ 2025 оны төсөв дээр байхгүй байна. Ардаараа бид нар байрлуулахгүйгээр цаашдаа энэ цаг уурын өөрчлөлттэй холбоотой асуудлууд, уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой асуудлууд, урдчлсан мэдээлэлтэй холбоотой асуудлуудаа бид нар мэдчих чадахгүй шүү дээ. Гамшиг нь урдсан сэргээлэх ажил дээр зарцуулагдсан $1 цүүлд үүсэх $7-8 тэнцдэг гэдэг үг байдаг. Тэгээ н ардаарын асуудлуудаа. За, Батсуур сайд хариулт өгөө. Хорон хавийг уншилсан юм. За, Батсуур сайдын микрофоныг үгэй. За. За, Батрын гүшүүний асуултанд хариулъя. За, Монгол Улсын хэмжээнд 300 гаруй сумаас шин сумын төсөл хэрэгжсэн 3. За, сумын шинчлэл одоо зураг хэрэгжсэн одоо сумд бол 30 гаруй хувь байна. За, бид бүхэн нэг 90 суурин газрыг одоо хүн амын тоогоороо 5000-аас дээш гэдэг юм уу. 69 сум, за, 21 аймаг гэд энэ төлөвлөгөөг бол энэ 4 жилд нь хийж дуусгана гэсэн ийм зүйлүүд байж байгаа. За, мөн одоо сумын төвийн шинчилэл бол инженерийн дэд үзэсгэлэн шугам хийгдсэн
гэдгээр явах юм уу? Бүр иж үрэн төлөвлөгөө гэдгээр нь асууж байгаа юм уу гэдгийг би бас танаас лавлж байгаа. За, одон туяасаа хариулъя. За, тэгэхээр энэ үер усны аюул бол одоо жил ирэх тутам нэмэгдэж байгаа нь үнэ. Тэгэхээр энэ үерийн уснаас одоо хамгаалах чиглэлээр бид 333 хөв цөөрөм байгуулахын санаачлалыг одоо өрнүүлээд ажиллаж байна. За, энэ ондоо багтаад тээзүүнүүд ерөнхи одоо тээзүүнүүд гарна. Тэгэхээр энэ тээзүүгийн дагуу бид нар бас энэ хөв цөөрөм байгуулах сум болгонд хөв цөөрөм байгуулах, за ялангуяа үерийн эрсдэлтэй газруудад энэ хөв цөөрөм байгуулах асуудлыг бол шийдвэрлэнэ. За, энэ дээр одоо манайх төсөв хөрөнгө ер нь баг байгаа учраас олон улсын байгууллагад хандаж бас энэ хөв цөөрмийн асуудал дээр нэлээд асуудлуудыг бол шийдвэрлж байгаа. За, ялангуяа одоо энэ суурин газар аймгийн төвүүд бас үер усэнд нэрвдэх юм хаялттай байгаа. Энийг сая би бас өөрө газар дээр нь хэд хэдэн газар очиж үзсэн. Тэгэхээр энэний чиглэлийн дагуу бид энэ 25 онд гүйцэж хариулъя. За, ардаарын хувьд бол бид одоо энэ жил төсвөө бол бас сангийн аманд саналуудаа өгсөн. Гэхдээ энэ жил одоо энэ том мега төслүүдэд анхаарна гэсний дагуу одоо энэ жижиг хөрөнгө оруулалтууд бол бүгд тасагдсан байгаа. За, энэ жил юу Өвөр Хангай аймгийн 10 хэр суманд одоо яг энэ таниэлсэн ус цагуурын ардаарын төсөв бол суусан байгаа.